хөдөлмөрт. Эргэн мэдэх станд энэ өдрийн мэндийг хүргэе. Халамжаас хөдөлмөрт нэвтрүүлгийн нэгэн шин дугаар эхлэхэд бэлэн боллоо. Бид Говьсүмбэр аймагт хүрэлцэн ирээд байна. Говьсүмбэр аймаг бол та бүгдийн сайн мэдчихчлэн за хөгжлийн хувьд хамгийн залуу аймаг, хүн амын насны бүтцийн хувьд ч хамгийн залуу аймаг гэлээ. Үүнийгээ дагаад хөдөлмөр халамжийн үйлчилгээг иргэдэд хүргэж байгаа. Хөдөлмөр халамж үйлчилгээний газрын хамт олон ч гэсэн насны бүтцийн хувьд хамгийн залуу нь гэдгээрээ онцлогтой юм а. Ингээд Говьсүмбэр аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газрын үйл ажиллагаатай одоо танилцъя. Хөдөлмөр халамжийн үйлчилгээний ерөнхий газартай хамтран зохион байгуулж буй бидний төсөл нэг талаасаа төрийн хөдөлмөр халамжийн бодлого үйл ажиллагааг сурвалжилж байгаа боловч түүний цаана төрийн албан хаагчдын нүрэх хөдөлмөр, хичээл зүтгэл, зогсолтгүй үргэлжлэх ажил, хариуцлага, өргөсөн тангараг, үүрсэн ажилдаа чин сэтгэлээсээ хандаж буй хамдлагыг сурвалжилж байгаа билээ. Энэхүү та бүхэнд хүн амын насны хувьд ч хөгжил бүтээн байгуулалтын хувьд ч хамгийн залуу Говьсүмбэр аймагт зочилсан шин дугаараа үзүүлэе. Говьсүмбэр аймаг нь Монгол Улсын Төвийн бүсийн зүүн өмнөд хэсэгт Улаанбаатар хотоос зүүн өмн зүгт 250 км-ийн зайд оршиж байна. 5,500 км хавтгай дөрвөлжин нутаг дэвсгэртэй хамгийн жижиг аймаг юм. Говьсүмбэр аймгийн хүн амын тоо 2020 оны тооллогоор 17,928 байна. 2010 оноос 2020 оны хоорондох 10 жилийн хугацаанд 4,689 хүнээр буюу 35.4% өссөн үзүүлэлттэй байна. Хүн амын 9,027 буюу 50.4% нь эрэгтэйчүүд, 8,901 буюу 49.6% нь эмэгтэйчүүд байна. Говьсүмбэр аймгийн хүн ам нь насны хувьд улсдаа хамгийн залуу бөгөөд тэгээс 14 насны хүүхэд 6072 буюу 33.9%, 15-64 насны хүн ам 11203 буюу 62.5%, 65 буюу түүнээс дээш насны хүн ам 653 буюу 3.6%-ийг тус тус эзлэж байна. Улсын бах хурлын 1991 оны 6-р сарын 21-ний өдрийн 46-р тогтоолоор Дорногов аймгийн Сүмбэр, Шивээгов хороо, Улаанбаатар хотын Баянтал хороог нэгтгэн улсын зэрэглэлтэй Чойр хотыг байгуулжээ. Улсын хурлын 1994 оны 5-р сарын 6-ны өдрийн 32-р тогтоол гарч Чойр хотын Хилинцэсээр Говьсүмбэр аймгийг байгуулсан түүхтэй. За хамтдаа үзвэр та бүхэнд баярлалаа. Бид Говьсүмбэр аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газрын дарга Буян Баяртай уулзахаар өрөнд нэрлээ. За Буян Баяр дарганы ажил өдрөг сайхан байна уу? Оо сайхан байна. Сайхан намарч байна. Ажил төрөл өдрөг байна. Та бүхэн өмнө ажил төрөл тавтай юу? Сайн байна. За сайн явж ирсгээс нөө. Сайн явж ирлээ. Улсын хөдөлмөр халамжийн үйлчилгээг үзүүлж буй төрийн албан хаагч гэдэг бол хуульд заагдсан халамж хүртэх зайлшгүй шаардлага бүхий тулгамдсан асуудалтай, хэвийн аж төрөх боломжгүй иргэнд ажилгүй хөдөлмөр эрхлэх хүсэлтэй ажлын байр бий болгох зорилготой хэн бүхэнд хүрч үйлчлэх үүрэгтэй. Хүн хоорондын харилцааны өвөрмөц нөхцөл байдалтай тогтмол тулгарч, хүнд хэцүү асуудал бүрийг сонсож ойлгож, мэдэрч хийж бүтээх хүсэлтэй нэгнийг олж таньж дэмжиж, зүгээр олоогүй залуусыг зөвшөөрүүлж, итгэл алдсан нэгнийг сэтэлж үрж, зохицуулж ажиллаж байдаг хүн далбатай хүмүүс үлээ. Тиймээс ч бид тэдний хийж буй ажлын утга учир талаас нь үзэгч танд багч болов ойлгуулахыг эрмэлзэж байна. За хөдөлмөр халамж үйлчилгээний ерөнхий газартай хамтраад бид нар хөдөлмөр халамж үйлчилгээний газрууд болон хилцүүдийн үйл ажиллагаатай танилцаж сурвалжиж олон нийтэд мэдээлэл хүргэх зорилгоор явж байна. За Говьсүмбэр аймгийн тухайд бол онцлогтой 3 сумтай 18,000 хүн амтай, харьцангуй бусад одоо орон нутгийн аймагуудыг бодох юм бол цомхон зохион байгуулалттай. За тэгэхээр би танаас юу гэж асуух гэдэг нь гэхэлэр цөөн хүн амтай байх тусмаа халамжийн үйлчилгээг үзүүлэхэд хялбар байдаг юм уу? Энэ зохион байгуулалтанд ер нь юугаар онцлогтой байдаг вэ? Иргэдэд бол халамжийн үйлчилгээг хүргэхэд бол бид нар адилхан тэ төрийн нэг л хуулийн хүрээнд одоо төрийн үйлчилгээг иргэдэд хүргэж байгаа тийм. Яг нь манай аймгийн нэг онцлог бол мэдээж цөөн хүн амтай учраас иргэдтэй хүрэх үйлчилгээ маань илүү хүртээмжтэй байж байгаа. Ягаад гэвэл бид нар одоо төрийн бодлогыг хэрэгжүүлэхдээ бид нар хуулийн дагуу яг журмын дагуу хэрэгжүүлэх боломж нь илүү гэсэн. Ягаад гэвэл хүмүүсээ нэг үрчлэн танина. Хүмүүсийн аж амьдралыг, ахуй байдлыг тэр их хамаатан сод ингэж таньна шүү дээ. Тийм болохоор бид нарт бол төрийн үйлчилгээг иргэдтэй хүрэхэд бол тухайн хүнийхээ яг аж амьдралд нь тохирсон тухайн үндэ хэрэгцээтэй үйлчилгээг нь бол халамжийн үйлчилгээг нь хүргэж чаддаг л гэж боддог. Би яг нэг зүйл надад анзаардаг байгаа нэг зүйл нь Говьсүмбэр аймгийн тухайд бол илүү шинэлэг
байгаад байна л да. За одоо юу гэдгийг зохион байгуулалтын хувьд, байр савны хувьд гэдэг ч юм уу. Дотоод орчин нөхцөл хүмүүстэй ажиллах арга барилын хувьд ч гэсэн илүү шинэлэг мэдрэгдээд байна. Аа бүтцийн хувьд ч гэсэн харснаас залуучуудтай баг одоо танаа баг бол үйл ажиллагаагаа явуулж байна шүү дээ. Энэ шинэлэг гэдэг ухагтхууны ард ямар одоо давуу тал нуугдаж байна? Манай байгууллагын хувьд бол нийтдээ бол 24 оронтой, батлагдсан оронтой нь бол 24, тэгээд 4 гэрэтэйг 28 үнтэй гэдэг төрөвчлөгийг иргэдэд төрөгж байгаа. Байгуулгын мөнөслөг, ажилтнуудын мөнөслөгийн хувьд бол ихэнх нь залуучууд. Тийм учраас бид нар бол ерөөсөө төрийн албанд, төрийн албан хаагчтай хурдан төргөн чадвархчлуулах тий. А тэр талаасаа нөгөө иргэдэд үзүүлж байгаа үйлчлэгээ мөн айлхалт төргөн шуурганалт хэл тод бид нар хөрөнгөө зарж ажиллаж байгаа. За шинжлэх үйлчлэгээний тухайд бол бид нар бас аль болох тий цаг үетэйгээ зөвцөөд иргэдтэй өнөөдөр яг ямар үйлчлэгээнүүд хэрэгцээтэй вэ тэр талаас нь хөрөнгөхийг харилцааны бас хувьд бол бид нар аль болохоор дуудлага гаргахгүйгээр тий төрийн албан хаагчт мань хурдан чадвархчиж харилцааны хувьд зөв төлөвшүүж тий төрийн албан чадварлаг албан хаагчт болоход бол одоо төлхөө анхаарч нөр хөлөлд албан хаагчт бол маш их сургалтанд хамруулж бэлтэж байна. Биднийг сурвалжлах хийх үеэр буюу 2021 оны 3 дугаар удирдлын байдлаар Говьсүмбэр аймгийн хөдлөмөр халамжин үйлчлэхний газраар хөдөлмөрийн чиглэлээр буюу ажлын байрны зуучлуулах, ажлын байрны чиг баримжаа олгох зэрэг үйлчилгээнд 800 гаруй хөдөлмөрийн насны иргэн хамрагдсан бол халамжийн үйлчилгээнд нийт иргэдийн 30 гаруй хувь нь буюу 5800 гаруй хүн үйлчлүүлжээ. Хүмүүс ер нь ажил төрөлдөө хэрхэн хандж байна? Ажилд орох гэж байгаа, хайж байгаа, зуучлуулж байгаа хүмүүсийн сул тал нь юу вэ? За одоо яг миний анзаарч байгаагаар бол тийм ээ. Ер нь зөвхөн хөдөлмөр эрхэлж байгаа одоо хайж байгаа хүмүүс юм. Ерөөсө цалингийн л асуудал үлдсэн. Өөр их ур чадвар өгч тийм ээ. Өөрөө ямар ур чадвартай, ямар ажлын байранд тохирч чадах уу гэдгээ өөрийгөө үнэлэхгүйгээр ерөөсөө цалин өндөр гэдэг нэг гол ганцхан шаардлага тавьсан. Ажил олгогч нар маань болохоор яаж ийм нөхөр баг цалингаар мэдээч өндөр бүтэмжтэй ажиллахыг зорж байгаа шүү дээ. Тэгэхэд тухайн ажлын байрны шаардлага хангахгүйс болоод бас ажилтны ажил олгогч хоёрын хооронд бол нэг хоорондоо нэг тохирч ажиллах тийм нөгөө байнгын ажиллах энэ доктортой ажиллах байдал маань л ерөөс хангахдаггүй. Дээрээс нэмээд одоо жишээлх юм бол манад нөгөө нийтийн хамрсан ажиллуулчлагнууд явдаг шүү дээ. Иргэдийн хамруулаад тэнд нь хөдөлмөр хэрэгэлдэхгүй хүмүүсийг тийм 10 хоног ажиллуулад өдөрт нь 24500 долларын цалин чагаар ажиллуулах юм. Нийтийн хамс одоо тогтчлт бүтээн байгуулалт тийм ногоон байгууламжийн услахаа арчилгаа ч гэдэг юм чиглэлээр ингэ хүмүүсийг ажилуулдаг. Тэгэхэд одоо манай дээр бол зүгээр тяг тэр чиглэлээр ажиллах нь зарлаад бол цөөхөн байна шүү. Тэгээ бид нар болохоор одоо нөгөө хөдөлмөр хүнсний эрхийн бичгийн үйлчлэгэнд хамрагдагч гэдэг юм уу тиймэрхүү нөгөө манай дээр одоо зорилттой бүлгийн иргэдээсээ төлхөө бас орлогыг нэмэгдүүлэх чиглэлээр тэр нийтийн хамс ажлуудад хамруулъя гэдэг ингээд ер нь бол зорилттой бол тэр хүмүүсээ илүү төлхөө шаардаа тий одоо энд ажиллах хэвээр тав хүн ингэж ажиллах болно гэдэг ийм нэг мэдээлэл сургалтуудыг өгөөд хамруулад айлах өрхөх нь орлогыг нэмэгдүүлэх тэр хүмүүсийг амьдралын төвшинг бас дэвшүүлчих амьдралын чанарыг дэвшүүлчих чиглэлээр л бид нар зориул ажиллаж байна. Тэр зөв би нэг зүйлийг тодруулахад хүмүүс шууд цалин асууж ийн л гэж юм. Гэхдээ энэ бол амьдралын шаардлага. Ер нь бол эдийн засаг гэдэг бол амьдралын чанартай шууд холбоотой учраас гэхдээ ажил олгогчид өөрсдөө хэтэрхий бага цалин бас санал болгодог юм биш үстэй. Энд дэр ямар нэгэн тийм шалгалт үнэлгээ тогтоодог мэрэгжлийн тийм арга зүй байх уу? Байлгүй яах вэ? Манай дээр чинь нэг хөдөлмөр эрхлэлтийн аймгийн зөвлөлүүд ажиллаж байгаа шүү дээ бүх аймагт тий. Тэгэхээр энэ хөдөлмөр эрхлэлтийн аймгийн зөвлөл манай байгууллага, манай хөдөлмөр эрхлэлтийн хэлтэс болон мэрэгжлийн ялтын газрын хөдөлмөрийн ялтын улсын байцаагч нар хамтраад одоо ажхуй нэгж байгууллагуудын тий хөдөлмөрийн хөлсний олголт дээр хяналт хийгддэг. Тэгээд тэрийн хянаад яваад шаардлага зөвлөмж зөвлөгөөнүүдэд өгөөд улсын байцаагчийн шаардлагуудаа өгөөд хэрэгжилтийн хангаад хянаа явуулдаг. Монгол орны өнцөг болон бүрт яригдж байгаа нэг л сэдв болвол ажлын байр байна. Тий, ажиллах хүн олдохгүй байна. Ажиллах хүн гэдэгт нь яг одоо чанарын шаардлага хангасан буюу өөрийгөө бодитоор үнэлсэн, ур чадвар нь өсөж дэвтсэн, хөгжсөн хүн ховор байна гэдэг тухай яригдаад байна шүү дээ. За тэгвэл хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, хөдөлмөр халамж үйлчлэхний ерөнхий газар, за аймаг орон нутгийн хөдөлмөр халамж үйлчлэхний газрууд тухай бүр нутаг бүр дээрээ ажлын байрны чиг баримжаа олгох, хөдөлмөрт хүмүүсийг сургах олон төрлийн төс төлбөрүүдийг хэрэгжүүлж байгаа. Хөдөлмөрт бэлтгэх хөтөлбөр. Ажил олоход хүндрэлтэй иргэн, ялангуяа нийгмийн халамжийн дэмжлэг туслалцаа зайлшгүй шаардлагатай өрхийн хөдөлмөрийн насны, хөдөлмөрийн чадвартай гишүүнийг хөдөлмөрт бэлтгэж, ажлын байраар хангахад хөтөлбөрийн зорилго оршин. Хамар хүрээ. 1. Нийгмийн халамжийн дэмжлэг туслалцаа зайлшгүй шаардлагатай өрхийн хөдөлмөрийн насны, хөдөлмөрийн чадвартай гишүүн. 2. Сургууль завсарцсан хөдөлмөрийн насанд хүрсэн хүүхэд. 3. Хорих ангиас суллагдсан иргэн. 4. Халамжийн газраас гарсан иргэн. 5. 6 сараас дээш хугацаагаар ажил олж чадаагүй иргэн.
хөтөлбөрийн хүрээнд дараа анхаарал хэмжээг зохион байгуулна. 1. Хөдөлмөрт бэлтгэх. Ажил мэргэжлийн чиг баримжаа олгох зөвлөгөө өгөх. Ажлын байрны харилцаа, сэтгэл зүйн бэлтгэл олгох сургалт зохион байгуулах. Ажилд зуучлах уулзалтанд бэлтгэх. 2. Хөдөлмөр эрхлэлтийн сургалт зохион байгуулах. Хөдөлмөр эрхлэлтийн танхимын сургалт зохион байгуулах. Хөдөлмөр эрхлэлтийн үйлдвэрлэл дээрх сургалт зохион байгуулах. 3. Нийгмийн хариуцлагатай ажил олгогчийг шалгаруулах. Төрийн байгууллагуудын нийгмийн хариуцлагыг урамшуулах. Хувийн хэвшлийн нийгмийн хариуцлагыг урамшуулах. Нөхөрлөл оршооны нийгмийн хариуцлагыг урамшуулах. За манай төр бол бас л адилхан тий 5 хөтөлбөр нэг арга хэмжээ нь бол амжилттай хэрэгжээл явж байна. Бид бас хууль журмынхаа өрөөнд нийцүүлээд бүх ажлын хэсгүүдэд байгууллаа. Тэгээд ажлын хэсгээ байгуулахдаа бол аймаг, сумын том газруудын төлөөлөл, ажилуулгач эзэдийн төлөөлөл тий бүгдийг л оролцуулаад төрийн бас байгууллагуудын төлөөллөлүүдийг бас оролцуулаад ингээд ажлын хэсгээ байгуулад орон нутгийн хэмжээнд бүх зорыг холбогдох хүмүүст нь хүргээд аймгийн орон нутгийн телевиз болон сонин тий одоо Facebook орчин сошиал орчноор дамжуулаад бүх хүмүүстээ хүргээл. Тэгээд төсөл хөтөлбөрүүдэд бас тодорхой нилээд бол 50 тавьчихдаг манай хугацааг нь. Тэгэд зарлж байгаа. Тэгээд хүмүүс төсөл хөтөлбөрүүд аваад яг журмынхан дагуу ингээд бүгдийг нь шалгаруулад ажиллаж байгаа. За манай дээр бол энэ жилийн тоход бол одоо цар тахлын үед хөтөлбөр эрхлэгчд үйл ажиллагааг сэргээх хөтөлбөр, аж ахуй эрхлэгчд үйл ажиллагааг сэргээх хөтөлбөрт маань бол одоогор энэ жилийн тухайд хэрэгцсэн шүү дээ тэр маань. Тэгэхээр одоогор нэг 14 төсөлт бол нэг 70 сая төгрөнгө болгочих одоо энэ залуучдын хөтөлмөр эрхлэлтийг дэмжих, тий? Гарааны бизнесийг нь дэмжихийн төсөлт бол 25 бүлгийн 50 залуучууд 250 сая төгрөний одоо төсөл өчиж ирүүлсэн. За эндээс нь бас ажлын хэсэг маань ажиллаад тохирох одоо шалгуур журмуудыг хангуулад тэгээд нэг төсөл сүмбэр нэхий гэдэг төсөлт бид нар 10 сая төгрөнгө эргэн төлөгдөх нөхцөлгүйгээр болоход ажиллаж байна. Энэ маань бол ерөөсөө орон нутгад бол ерөөсөө байнгын нөгөө байдаг түүхэд шүү дээ. Нэхий бол одоо манай Монголд бол байнга тий. Тэгэхээр энэ нэхийгээр боловсруулалтуудыг хийгээд эцсийн шатны бүтээгдэхүүн одоо машины бүрээс тий, суудлын бүрээсүүд хүүхдийн үлгийг бүтээгдэхүүн ихэр ингээд ажиллаж байгаа хэрэг зүйл юм. За 2018 оноос хойш бол манайх одоо тий нэгдэн залууч төлөмөр хөлтэй дэмжих чиглэлээр бол 214 төсөлд 214.6 сая төгрөг болгосон байт. Тэгээ ер нь зээлийн эргэн төлөлтийн тухайд бол одоо манайхаар яг өнөөдрийн байдлаар 73%. Тэгээд энэ маань бас нөлөөснөг юм байгаад байна. Энэ цар тахлаас болоод бас нэлийн ажлууд бас саац. Ягаад гэвэл хил хайсан талбайтай материал төвхөд хөмсдөл байна. Тэгээд нөгөө ажиллуулагч нар маань тий бас өөрсд ер нь бол бидний зорилго бол гарааны бизнес эрхлэх залуучуудад дэмжих, өөртөө болон бусдад ажлын байр бий болгож ажиллахт нь дэмжлэг үзүүлж байгаа шүү дээ төрийн зүгээс. Тэгэхээр энэ чиглэлээр бол одоо ажиллахт нь айгүй хүндрэлтэй байгаа. Гэхдээ манай залуучууд айгүй тийм одоо шинэлэх санал санаачлаг их гаргадаг болж их тайчин болж өөрсдөө төлөө их явдаг болж ер нь бол айгүй тийм бүтээлч болж эхэлж байна. Одоо ингээ харахад бол орж ирж байгаа төслүүдээс харахад тий. Би бас төслийнх нь хуралд зүгээр нөлөөлөхгүй ч гэсэн зүгээр би сонсож үзсэн хэд хэдэн төслүүдийг ярьж байгаа нь бол айгүй тийм шин шин юм бас айгүй их ярьж шүү дээ. Тэгээд тэр олон дотроос бас 25 төслөөс шалгаруулна гэдэг чинь бас өөрөө бас манай орон нутгийн тухайд бас л өндөр шалгуур болчихж байгаа. Тэгэхээр ер нь бол залуучууд мань их хариуцлагатай болж байна. Их чадварлаг болж байна. Их шинийг санаачилдаг өөрсдөө төлөө болон бусдын төлөө сайн сайх нийгэмд бас сайн сайх нэг дүгнэхийн төлөө бол айгүй их сайн ажиллаж явдаг. Нийгмийн одоо уур амьсгал хандлага эерэг болж ирж байгаа тул маш их баяртай байна. За хөдөлмөр эрхлэлтийг дэмжих ажлын байрыг нэмэгдүүлэх чиглэлээр үндэсний хэмжээнд хэрэгждэг нэгэн төсөл бол залуучуудын хөдөлмөр эрхлэл гарааны бизнесийг дэмжих хөтөлбөр юм. За энэ хөтөлбөрт бол 10 хүртэлх сая төгрөгийг дэмжлэг болгон олгодог. Иргэд хамтраад бүлэг болоод бүлгээрээ төслөө бичээд тэр төсөл нь стандартын дагуу бичигдсэн эсхийг мэрэгжлийн хүмүүс нь хянаад за тэгээд тооцоолоод дүгнэлтээ гаргаад шаардлага хангасан хүмүүсийн төсөл дээр мөнгөн дэмжлэгийг олгож тэр хүмүүсийг ажлын байраа хөгжүүлэх цаашид энэ бизнесээ бас авч явахт нь дэмжлэг болдог ийм утгуучтай төсөл. За яг одоо миний ард бол Говь Сүмбэр аймгийн Шивээ Говь сумынд байрлалтай Боржгон Гоёл компани үүдэн дээр хурж ирээд байна. Энэ компани за Говь Сүмбэр аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газрын тэр залуучуудын хөдөлмөр эрхлэл гарааны бизнесийг дэмжих санхүүжилтийг авснаар өнөөдөр ингээд бизнес нь үр дүнд хүрч ажлын байр бий болсон байгааг үзэж та бүхэн харж байна. Улсын хэмжээний томоохон нүүрсний уурхай болох Шивээ Овоогийн нүүрсний уурхайг төшгөлсөн Шивээ Говь суманд хөдөлмөрч бүсгүй Билэг Баяр аж төрдөг.
шүлэгвчэж урлагт, үйл урлаж хөдөлмөрч чамдах тэрээр. Өнөө цагийн олон залуу бүсгүүчүүдтэй ижил, амьдралаа, гурван хүүхдийн ирээдүйдээ хамт нуруу дээрээ үүрэх үүр хүлээсэн ч, ажирахгүй, алзахгүй, хөдөлмөрч байчин бүсгүй бөгөөд, нийгэмд ч оролцоотой, нэр хүнд хүрээлэлтэй нэгэн билээ. Аймгийн хаан хөдөлмөр халамжийн үйлчилгээний газартай идэвхтэй хамтран ажиллаж, залуусын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төсөлд өөрийн бүлгээ ахлан төсөл бичин уралдаанд оролцож, 10 сая төгрөгийн дэмжлэгэд хамрагдаж, өөрийн бизнесийг эхлүүлж, өрөөлийг ажлын байраар хангаж яваа түүний ажил хэрэгтэй танилцсан бяцхан сурвалжилгаа үзүүлээ. За одоо яг ямар бизнес эрхэлж, ямар үйл ажиллагаа үзүүлж, таны ажил хэр урагштай явагдаж? За манайха одоогоор болохоор яг одоо нөгөө бэлэн худалдааныхаа бүтээгдэхүүн дээрээ гол төлөвөөр ажиллаад харавч байна. Өмнө нь болохоор манайх урлаг үйлчилгээ тэмэрхүү хувцсыг хийдэг гэсэн. Одоогоор нөгөө цар тахал юм уу одоо үйл ажиллагаа зогссонтой холбоотойгоор өөрсдийнхөө бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх, дотооддоо тийм дотооддоо үйлдвэрсэн бүтээгдэхүүнийг бэлэн зах зээлд худалдаанд гаргахаар тэн дээрээ төвлөрч ажиллаж байна. Хэдэн өнөө бүрэлдэхүүнтэй ажиллаж байна? Манайха одоо нийт нэг 10 ажлын байраар хангаж ажилладаг. Залуучуудын хөдөлмөр эрхлэл гарааны бизнесийг дэмжих үндэсний хэмжээний хөтөлбөр байдаг гэдгийг хаанаас яаж мэдв? Тэгээд төслөө бичих санааг бас хэн гаргав? Энэ төсөлд юу яаж оролцоод ийм үр дүнд хүрдэг юм бэ? Энэ тухай бас нэг мэдэхгүй байгаа хүмүүстэй хэлж өгөө. Би өмнө нь болохоор бас яг ингээд зөндөө олон төсөл ингээд хамрагдах гад гэхдээ нөгөө ямар ч өөрөө нэг алхам хийж байгаагүй. Одоо ямар одоо за төсөл худлаа байх ч юм уу тэр арын алхтай байдаг бах нөгөө өөрөө ямар нэгэн залуу өмөртлөө ингээд нэг юм төрөгдсөн бодолтой байгаад байдаг гэсэн. А энийг болохоор би анх шивээ говь сумандаа ирээд халамжийн мэрэгчлэлтнээс энхөө мэдээлэл аваад тэгээд ийм яг нөгөө төсөлч гэж одоо яг тухайн үед бол мэдээгүй ингээд бизнес төлөвлөгөөтэй яваад байсан. Төслөө яаж бичих, хэрхэн бичих, хэрхэн бизнес төлөвлөгөөгөө цааш нь хэрэгжүүлэх тийм нөгөө сургалт явуулсан. Тэр сургалтын дагуу бид нар төлөвлөгөөгөө бичээд төслөө бичээд тухайн үед нэг тэрийг нөгөө газар дээр нь оноогоо шалгаруулад би тэрийг бол маш шударга явсан гэж боддог. Манайх 1-р баринд нь орж яг оноогоороо тэнцээд 10 сая төгрөний нөгөө залуучуудын хөдөлмөрийн эрхлэлтийг дэмжих сан гэж байсан. Тэрүүнд нь ингээд шалгараад тэгээд тэр түүнээс хойш миний нэг одоо тэр төсөөллөрөө тэгж одоо залуучуудаа хэлэхэд тийм төсөөллөрөө өөрсдөөгөө бодлоор хааж тийм өөрсдийнхөө боломжийг ингэж тийм байхгүй байх одоо тэгэх юм бол одоо нэг улс төр буруутай тийм буруутай гэж хацалж байхгүй тийм болохгүй байх гэсэн нэг тиймэрхүү айдас ч юм уу тийм эргэлзээтэй битгий байгаараа оролдоод үзэрээ үнэхээр одоо яг ингээ хүн алхам хийснээрээ тэр ингэж олж хард юмаа гэдгийг л Яг нэг одоо 19 онд ингээд төсөлд хамрагдаад нөгөө хамттай бүлэг байгуулад нөгөө төсөлд хамрагдчихсан хүмүүсийн маань ингээд нөгөө хүмүүс маань энэ ч ингээд байгаа. Мэдээж 10 сая төгрөгөөр бол энэ бүгдийг босгож ирэхэд бол хэцүү. Гэхдээ тэр 10 сая төгрөг байгаагүй бол энэ бүгд бас босч ирэх боломжгүй байсан байх. Бас тийм шүү. Мэдээж бол энэ болохоор бас бидний нөгөө уугуун ингээд хичээж төлөвлөд одоо өнөөдөрхөө олж байгаагаас хөрөнгөлдөөд ингээд жижиг зүгээр ахиулсныхаа үр дүн дан шууд 10 сая төгрөг авчихад ингээд бүх юм ингээд болчихно. Гэхдээ бас бодлого хувийн мөр мэдээж олж байгаа. Тэрнээс хойш ингээд мэдээж өргөж төлөвлөд ингээд 1-2 орн нэмж хавсараад одоогийн ингээд нөхцөл байдал маань ингээд төхөрөмж маа. За одоо яг ямар чиглэлийн бүтээгдэхүүн илүүтэй их гарч байна. Захиалагчид хэр тогтвортой байна? Яг одоогийн байдлаар бол захиалга ерөнхийдөө их жоохон тогтворгүй байгаа. Манайх болохоор одоо шивээ авагийнхаа уул уурхаан ажлын хувьс, ажлын нормыг одоо удирдлагын чанартай хийж нийлүүлдэг байгаа. За, Боржонгойл компани цаашдын зорилго юу нэр том цар хүрээтэй үйл ажиллагаа явуулна гэж төлөвлөж байна. Манайх болохоор хэрэглэгч биш үйлдвэрлэгч бай гэсэн уриатаар үйл ажиллагаа ер нь явуулж байгаа. Цаашд болохоор би яг одоогоор бол ингээд 10 хүнтэй байгаа. Цаашдаа 30 хүнийг ажлын байраар хангах. Мөн тэгээд цаашлаад 30 хүнийг ажлын байраар хангаад цаашдаа мөн сургалтуудаараа сүмдээ олох хүмүүс бас сургалтанд хамруулаад тэгээд өшөө илүү олон хүмүүс ажлын байртаа болоосаа өөрсдөө гэсэн орлоготой болоосаа сураасаа мэдээсээ гэсэн хүсэлтэйгээр зорилготойгоор явж байна да. За одоо үзэгч та бүхэн энэ чинь сарж байгаа хөдөлмөр нийгэм хамгааллын яам хөдөлмөр халамжийн үйлчлэгээний ерөнхий газар Говьсүмбүр аймгийн Хөдөлмөр халамжийн үйлчилгээний газар, хөгжлийн шийдэл төрийн бус байгууллага. За энэ дөрвөн байгууллага бол хамтраад залуучуудын хөдөлмөр эрхлэл гарааны бизнесийг дэмжих хөтөлбөрийг зарласан байгаа. За шилдэг бизнес санаанд 10 сая төгрөг хүртэлх мөнгөний нэмжлэгийг үзүүлсэн. За тэгэхээр Бэлэг баярын маань баг бол хамтдаа гэдэг нэрээр энэ уралдаанд оролцоод төсөн шалгарсан гэсэн үг. Тэгэхээр би энэгээр юу гэж хэлэх гээд байна гэхээр үзэгч танд ч гэсэн хэрвээ бизнес санаа байгаа болвол төрийн дэмжлэгийг ингээд шударга байдлаар хүртэх боломжтой. Энэ бол ямар нэгэн ашиг хонжоо харсан дэмжлэг туслалцаа гэхээсээ илүүтэйгээр
иргэдийн ажил хийх хөдөлмөрлөх тэр сэтгэлийг төр дэмжиж, улам цаашаа амжилттай байж, олон иргэдийг ажлын байраар хангаж, үйлдвэрлэгч бүтээгч болоосой гэж л одоо дэмжиж байгаа юм дэмжлэг гэж та бүхэн ойлгох хэрэгтэй. За бэлэг баярын ажилд өндөр амжилтыг хүсэе. Ямар ч байсан хөдөлмөрийг дэмжих бодлогоноос иргэндээ хүрээд ажлын байр нь бий болсон байгааг харахад үнэхээр таатай сайхан байна. За маш их баярлаа. Тэгээд ерөнхийдөө залуучуудаанд тэгэд хийгээд үзэрээ, оролдоод үзэрээ болохгүй юм байхгүй. Болохгүй зүйлээс хүртэл боломжийг харж сураараа л гэж хэлмээр энэ да. За та бүхэн баярлалаа. Халамжаас хөдөлмөрт. Нийгмийн халамжийн тухай хуулийн 22-ийн 1-1-д заагдсан хүнсний хангамж зайлшгүй шаардлагатай өрхийн гишүүн иргэнд хүнс тэжээлийн дэмжлэг үзүүлэх зорилгоор хүнсний бүтээгдэхүүн худалдан авах эрхийн бичиг олгох санхүүжилт хийх өргөдөл гомдлыг хүлээн авч шийдвэрлэх ажлыг журмын дагуу зохицуулж байна. Хүнсний эрхийн бичигт 2021 онд 33.6 тэрбум төгрөг төсөвлөж 41.7 мянган өрхийн 226.2 мянган иргэнд олгогдож байна. Одоо яг нийгмийн халуун сэдв болоод байгаа хүнсний эрхийн бичгийн тухай асуудал. За мэдээж яг Говьсан бүрийн аймаг хүн ам зүйтэй уулзраас квотын хувьд хүнсний эрхийн бичиг бага л байдаг байх. Гэхдээ коэффициентийн хувьд ямар байдалтай байна? За манайх бол 2021 оны 1-р сард бол нийт 131 өрхийн 673 иргэн хүнсний эрхийн бичгийн үйлчилгээ авдаг гэсэн. За энэс бол бидний бодсон зорилго юу вэ гэхээр аль болохоор энэ хүнсний эрхийн бичгийн үйлчилгээ хамт хамрагдаж байгаа те хөтөлмөрийн насны ажил эрхэлдэггүй хүмүүсийн ажлын байртай болоход анхаарыг. Энэ чиглэлээр бүгдээрээ одоо төсөл хөтөлбөрт хамруулъя гэдэг энэ зорилго тавиад бүгдээрээ ажилласан. Одоо энэ чиглэлээрээ хүнсний эрхийн бичгийн үйлчилгээнд хамруулдаг нэг 114 хөтөлмөрийн насны ажилгүй иргэн байснаас 91-ийг нь байнгын болон төр ажлын байранд хамруулад 3 залууг бол одоо төсөл хөтөлбөрт хамруулснаар ингээд амьдралын чанартаас өөрчлөлт орчин тийм үү. Тэгэхээр ингэж ажилласныхаа үр дүнд бол одоогоор яг өнөөдрийн байдлаар 100 өрхийн 547% хүн эрх хүнсний эрх хэмжээ хөгжлийн хүртэж байна. Энэ нь болохоор одоо оны ихэнд байсан үзүүлэлтээс бол 23% буурсан үзүүлэлтээр харагдаж байна. Тэгэхээр хүнсний эрхийн бичиг гэдэг энэ үйлчилгээ төрийн халамжийн нэг хэлбэр мөн боловч за юу гэдэг үнэхээр одоо энэ дэмжлэггүйгээр бас амьдрахад хэцүү хүмүүсийг л онилж сонгож байгаа. Гэхдээ тэр хүмүүс халамжийн одоо байгууллагууд тодорхой сургалт дэмжлэгийг явуулахад тэр хүнд хэцүү байдлаасаа гарах бас боломжтой байна гэсэн үг. Амжиргаан дэмжлэх боломжтой байна гэсэн үг. Тэгэхээр баг зэргийн дэмжлэг тэр хүмүүст хэрэгтэй. Бидний анхаарал. Тийм, анхаарал халамж хэрэгтэй гэсэн үг шүү дээ. Олон нийт тэд хоёлаа нэг зөв ойлголт өгье л да. Энэ бол сард 16 сая төгрөгний хүмүүс шүү дээ. Хавтгай халамж өглөө ядуусыг тэжээх шаардлага байна уу гэдэг ч юм уу. Өөрсдийнхөө төлөө хичээхгүй байгаа хүмүүсийг татварын мөнгөөр тэжээлээ энэ гэл. Энд дэр ямар бодолтой байдгүй та? За яг хөө мэдээж хүний амьдрал янз бүр тийм үү. Бид өнөөдөр нэг жоохон өргөдөхөд амьдралаа аваад явчих боломжтой хүмүүс бас байна. Тэднийг нь бид нар аль болохоор хүнсний эрх хэмжээ үйлчлэгэнд хамруулахгүйгээр тохирох ажлуудыг мөртлөн зуурчлах тий ажлын байртай болгох тэгээ сургалтад хамруулах хандлагыг нь өөрчлөх энэ чиглэлээр бол бид нар ажиллаж байгаа түлхүүд. Яг үнэхээр өнөөдөр амьдралын төвшин хүнд ажиллах боломжгүй өнөөдөр хүүхдийнхээ өдрийн хоолыг яа гэж байгаа хэрэг бол байна шүү дээ. Тэгэхээр бид нар тэрэнд бол төр бол бид нар тэрийг одоо мэдээж те та бол одоо ингээл энтэйгэл хувь тавинтайгаа илрээд бай гэж хэдэр хэзээ ч хэлэх хэрэггүй. Бид өнөөдөр нэг иргэн бүрийн төлөө ажиллах хэрэгтэй бидний үүрэг те төр яг төрийн албан хаагчд бидний үүрэг байхгүй. Тэгэхээр бид нар бол ерөөсөө айл болохоор хүнсний эрхийн бичгийн үйлчилгээг оновчтой хөрөх л ерөөсөө орон нутгад бид нар ерөөсөө одоо юу гэдэг хөрсөн дээрээ газар дээрээ те орон нутгатаа хүний танад ажиллаж байгаа бидний хувьд л ерөөсөө тэр үйлчилгээнүүдийг оновчтой л хөрөх нь яг хүнд нь л тухайн хүн тохирох үйлчилгээг л тэрнээсш бид нар хүссэн болгон төрийн халамжийн үйлчилгээг үзүүлэх нь өөрөө бас буруу шүү дээ тийм үү. Тэгэхээр бид нар тэгэх хэрэггүй. Тэгэхээр бид нар бол төрийн мөнгийг төрийн эрг төрийн эргэнд нь яг оновчтойгоор хөрөх бидний л өөрөө зорилго. Тэр үүгээр л бид нар айлуулах чадаа юмтай хичээгээл явж байгаа. За бид 21 аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газруудтай уулзаж ярилцаж яг нь халамж хөдөлмөрийн чиглэлд ажиллаж байгаа хүмүүсийн цолон жаргал болон тэдний ажлын үнцнийг сурвалжлахыг л зорж байгаа. Нийгэмд жаахан буруу тогтцсон байгаа тэр нэг жижигүрийн шүүмжлэлтэй тэр нэг ойлголт өгнүүдийн цаана ямар их хичээл зүтгэл, ямар их чин сэтгэл, ямар их хууль дүрмээ ягшталт биелүүлэн ажиллахын төлөөх энэ сэтгэл эрмэлзэл байдгийг би гэдгийг л олон нийтэд харуулахыг хичээж байгаа. Та наа хамт олон ч гэсэн яг энэ
эрмэлзэлтэй байгаа нь бол тун их таалагдлаа. Тэгээ Буян Баяр дараа таны хувьд залуу хүн байна. Яг энэ халамж хэрэгтэй ажилгүйд хөдөлмөрийн зах зээлд өөрсдийнхөө хөлийг олох хэрэгтэй энэ хүмүүсийн аж амьдралд нь дэм болж улмыг хамжилт гаргаж ажиллахыг та бүхнээсээ хүсье. Тэгээ бид зав гаргаж мэдээлэл өгсөнд тун их талархаж байна. За маш их баярлалаа. Та бүхний ажилд хэсэг амжилт хүсье. За баярлалаа.